хичээл 5 захиа. 오과 편지, 오과 편지. үндсэн хэллэг. 기본 어휘, 기본 오희. холбоос үг. 접속 부사, 접속부사. тэгээд 그리고, 그리고 гэхдээ харин 그러나, гэвч 하지만, тийм боловч 그렇지만, гэтэл 그런데, тиймээс тэгээд 그래서, тэгвэл 그러면, 그럼, захиатай холбоотой үг хэллэг. 편지 관련 어휘, 편지 관련 어휘. захиа. 편지, илгээмж, 소포, ил захидал, 엽서, дугтуй, 봉투, мэдчилгээний хуудас, 카드, марк, 우표, хайк, 주소, шуудангийн дугаар, 우편 번호, 번호, эрхэм, 귀하, хүндэтгэн ёсолсон, 올림, 드림, төрим, яаралтай шуудан, 빠른 우편, баталгаад зэгтэл, 등기, агаарын шуудан, 항공편, захиа, 편지를, илгээмж, 소포를, ил захидал, 엽서를, захидал, 카드를, илгээх, явуулах, 보내다, 붙이다, марк наах, 우표를 붙이다, шинэ үг, 새 단어, эвдрэх, хэмхэх, 고장나다, хагарах, 깨지다, засаар байлдаж тоглох, 눈싸움, санын бааз, 눈썰매, 김치 дарах, 김치를 담그다, ярианы тэмцээн, 말하기 대회, жинлэгчин хэмжих, 무게를 재다, модод цэцэрлэг, 수목원, солонгос хэлний төвшин тогтоох шалгалт, 한국어 능력 시험, 한국어 능력 시험, даах дайлах, 한턱 내다, хантог нэда,